Зулсарын баярыг Иесус Христийн мэндэлсэн өдөр гэдэг. Гэхдээ Библиэд Иесус Христ чухам хизээ төрснийг тодорхой дурдаагүй байдаг юм. Зарим судлаачид түүний 3 дугаар сард мэндэлсэн гэдэг юм. Гэхдээ манай тоолын өмнөх 330-аад оны үед Ромын Пап Юли 12 дугаар сарын 25-ныг Иесус Христийн төрсөн өдөр хэмээн зарлжээ. Ингээд манай тоолын өмнөх 336-аад Ромд анх удаа зулсарын баярыг тэмдэглэсэн байдаг. Санта Клаус Данийн гэгээ Николас буюу Сентер Клаас хэмээх домгоос үүдэлтэй уг домогноо цагаан ус өтгөн сахалтай сайхан сэтгэл төвшин 12 дугаар сарын 6-нд хүүхдүүдэд бэлэг өгдөг тухай өгүүлдэг юм. Сантаг олон улсад янз бүрээр нэрлдэг, тухайлбал Германд Крис Крингл, Италид Либефана, Францад Пер Ноэл, Оросд Дедмарус гэдэг юм. Хэрвээ зул сарын өдөр Санта дэлхийн хүүхэд бүрт бэлэг тараанд гэвэл секундэд 822 айлд орох ёстой болно. Үүний тулд тэрээр секундэд 1046 км замыг тулах шаардлагатай. Аймсанд бэлэг хийх уламжлал 12 дугаар зууны үеийн Францаас үүдэлтэй. Тухайн үед Гилманар ядуу айлуудын гадаа аймсанд хийсэн чихэр самар тавьдаг ажээ. Үргэлж жинхэнэ гацуур модыг зулсараар чимгэлдэг байсан хүн төрлөخت 1886-аас анх хиймэл гацуурыг хэрэглэсэн байна. Зулсарын хиймэл гацуур модыг анх сул турын сойц хэдэг материалаар Adidas Brush компани бүтээж байжээ. Зулсарын гацуур модны цахилгаан гэрлэн чимэглэлийг 1882 онд Америкийн нэгдсэн улсын зохион бүтээгч Эдвард Джонсон бүтээсэн байна. Урд нь англичуудын зулсарын гол зоог нь гахаан шарсан толгой гिच байсан бол өдгөө олон улс орнууд зулсараар шарсан цэцэг төрүүлгийг иддэг болсон. 40 жилийн өмнө хийгдсэн амжилттай маркетингийн бодлогын ачаар өдгөө Япончууд зулсарын баяраар зөвхөн KFC иддэг болжээ. KFC-ийн ресторанууд зулсараар хамгийн их үйлчлүүлэгчтэй байдаг бөгөөд 2 сарын өмнөөс захиалга өгдөг байна. Грек, Итали, Испан, Герман зэрэг улсын төрийн болон хувийн хөвшлийн байгууллагаа чухал нэгчүүд ажилчдаа зулсарын бонусыг өгдөг бөгөөд энэ тухайн ажилтны 1 сарын цалинтай тэнцэхээс ток хуулиндаа заасан байна. Гэрийн тэжээвэр амьтадтай Америкчуудын тэн хаасан зулсараар амьтандаа бэлэг өгдөг уламжлалтай үүнд дунджаар 46 орчим Америк долларыг зарцуулдаг байна.